Монголын мэс засалчдын залуу үеийн төлөөллийн хүсэл зорилго, дуу хоолойг нэгтгэн тулгамдаж байгаа асуудлаа ярилцан шийдвэрлэх гарцыг хайх, мэс заслын салбарын хөгжилд өөрсдийн хувь нэмрийг нь оруулах үүднээс энэхүү удирдлагыг зохион байгуулжээ. Энэ үйл ажиллагаа жил бүр уламжлал болгон зохион байгуулагдах бөгөөд дараа дараагийн удаа олон улсын хэмжээнд залуу мэс заслын эмч нараа хамруулсан удирдлага зохиохоор төлөвлөсөн байна. Хот болон хөдөө орон нутгийн мэс заслын залуу мэс заслын эмч нар болон резидент эмч нар манай холбоонд чөлөөтэй нэгдэх боломжтой. Энэхүү хэлэлцүүлгээрээ бид бүхэн залуу мэс заслын эмч нарт тулгамдж буй асуудлыг өөр хоорондоо ярилцаж шийдвэрлэх гарцыг хайх, мөн эрүүл мэндийн салбарт мэс засалчдын үүрэг оролцоог нэмэгдүүлэх ийм үндсэн зорилготойгоор өнөөдрийн хэлэлцүүлгээ өрнүүлж байгаамаа. Монголын залуу мэс засалчдын холбоо 4-р сард хот хөдөөгийн залуу мэс заслын эмч нарын төлөөллөөс бүрдэн үүсгэн байгуулагджээ. Цаашид буюу ирэх 9 сард Ахмад мэс заслын эмч нартаа зориулсан хүндэтгэлийн уулзалтыг зохион байгуулахаас гадна ирэх 5 сард Монголын мэс заслын ирээдүй залуу мэс засалч эмч нарын анхдугаар чуулганыг зохион байгуулахаар төлөвлөсөн байна.